Хон шовоо бол үнэхээр үзэсгэлэнтэй амьтан. Хайр дурлал, гоо үзэсгэлэн, сайн сайхны бэлэгдэл. Тэрч бүхэл хон шовоог дайн улс үндэсний бахархлаа болгосон байдаг. Гэхдээ түүний үржлийн үеийн зан төрхийг нь ажиглавал тийм ч сайхан биш. Биологийн альва бит бүхэнд амьд үлдэх болон үржиж үр утмаа үлдэх гэсэн үндсэн хоёр амин шаардлага бий. Энэ хоёр шаардлагын төлөө амьд бит бүхэн тэмцэн. Хэрв тухайн шаардлагууд бусад амьдтайхтай давхцвал ихээхэн ширүүн тэмцэл өрнөдөг. Хон шувууны үржлийн болон хооллох нутгийн бор галуу, хошуу галуу, зэрлэг нугас зэрэг усны шуудтай давхцсан үед эдэж тижээлийн хомсдлоос сэргийлэх, эзэмшил нутгаа хамгаалахаар бусад галуу нугасны дэгдээхийг хороодох зам төрхтэй. Ер нь хон шувууд баггүй хажиг ааш муутай амьтад билээ. 2022 оны 5 сард Уус Норт бор галууны дөрвөн дэгдээхийн негийг нь эцэг ихээс нь салган хөөж, хөнөөж буй хунгийн энэ зам төрхийг бид баталгааж болов. Бор галууны дэгдээхээ энэ мэт хүчин зүйлээс хамааран олноор эндэх тул тэд үр удмаа авч үлдэхийн тулд олон өндөг төрүүлдэг.